Энэ бол бас л одоо хөөмийн урлагтай яаж холбогдуухээр энэ аялалгаа ямар хэм маягаар авах вэ гэх жишээлэн одоо ерөнхийдөө одоо хөөмийн сурахад бас нэлээд дөхөн болдог юм хөгжим байна. Эсэгрэйн хүний өгүүлгүй эрхтэнтэй шууд холбоотой байдаг. Монголчууд эсэгрэйг салхины ураа гэж нэрлэх нь элбэг байдаг. Эсэгрэйн дотроо уруулын тагнай шүдний гэж хуваагддаг. Энэ гаргасан эсэгрэй өнгө нь нөгөө хил гэдэг чинь одоо хөгжимчийн үнээр бол хөөмчийн үнээр бол одоо хил чинь хуруутай адилхан байхгүй. Хөөмчийн үнээр бол ерөөсө хил тагнай хоёрын тэр уйлдаан дундаас энэ гурваар ингэж уйлдаг гэсэн аялуур байхгүй. Би багада хөөмөс сурж байхдаа нэг үхэр бай хийцэн байдаг штэ. Тэрэн дээр нэг өхрүүд нэг янз бүр муу хаолоод орилддаг. Тэгээд тэр орилдож байх явцад би нэг сахилаггүй хүүхэд нөгөө нэг хөөм юм янз бүрийн моролдоо сууж явж байсан хүүхэд чинь яг тэр нэг ингээл дуурчмаар санагдаад дуурсан ч л яг айлхан дуурдаг байхгүй. Тэгэхэд нөгөө тэнд оорсон байсан өхрүүд чинь нөгөө улаарцсан өхрүүд чинь над руу тахиж ирээд би гүүж нэг хашаан дээр авирч гараад тэгэхээр ялангуяа одоо энэ хөөмийн урлаг маань ерөөсөө бид бүхний эрт дээр үеэсээ яг монголчууд айж амьдралтай холбоотойгоор л монгол төмний дунд монгол турхтын дунд үүссэн ийм урлаг юм байна гэж. Ихэвчлэн одоо яг л малын захад байсан байгальтайгаа ойр байсан одоо малчин өмний хүмүүс бол хөөмийн урлаг сурах гэж бол сүүлийн жилүүд бас нэлээд хөөрдөг. Яаж ийм өгөхөн зэрэг таван гош малын урайлуулагч болсон гэж хэрэглэгдчихсэн нүүдэлчин монголчуудын бас гарч ирсэн. Нүүдэлчин монголчуудад дотроос хүн байгаль амтан гурван шидэлцээ төрөлгөөл гэж үзэн. Хөөмэй гэдэг маань игэм 92-ийн хоорондын зайг л хөөмэй гэж шүтэ. Энэ хоорондын зайг хөөмэй л гэд нэрлэв. За нэр нь энэ. Харгаа хархраа. За нөгөө эсгэрийн хөөмэй энэ тэр нөхө гэгэлсэн сэтгэлтэй сэтгэл докторгүй. Ийм хүний урлаг юм байна. Ер нь гэрийн тэр хаваарл явдаг. Шилийн сайн гэрчүүд хүмүүдг одоо нэсгэр гэх юм уу тэр нэг тийм байсан гэж үздэг юм. За тэгээ 1986 онуудын үеэс л бол харгаа харахраа бол бас тийшээ гарч ирсэн. А эсгэрийн хөөмэй бол одоо Бурхан Буддагийн шишин 1937 оноос хойш л бол ёо ингээд явсаар 1953, 54, 55 онуудад тайцсан дээр одоо хөөмж эхэлж ирж эсгэрийн хөөмэй ингээл багаар ингээл хөгжөөл яваад байсан. Тэр нь бол ерөөсөө ховтын жанмандал байдаг гэдэг асуудал яригдсан. Гэтэл манай одоо тэр Завхан аймгийн тэр Ганжуурчин Чимэдэрж гэдэг хүн байж л байна. Хөөмэлжсэн сэтвийн сэтгэгээ Шовдан аймгийн жанмандал сумыг 1954, 55 онуудад эднэр гадаадад явж ингэж анх ихэлж өмийг гарч сурталж илж байсан юм байх юм. За энэ тал дээр болохоор ер нь яг уу Монгол урлаг Монголд яагаад одоо хамгийн их түгээмэл байна вэ гэхээр их нуруудын хотгоор их уулсын одоо салбар ийм ар өрөөр нөтгэлж байгаа хүмүүст бол хамгийн ихээр тархжээ гэж үзэж байгаа. Тэгэхээр одоо бид нар чинь яг Монгол хүмүүс яг салхи шиг ярьдсан байна л да. Хэм амьсгаа айгүй ихтэй. Ер нь бол далаа руугаа ойртох тусмаа шувуу шиг ярддаг. Уул хад руугаа ойртох тусмаа болохоор ер нь салхи шиг ярддаг гэж үздэг. Тэгэхээр уулархаг нутаг буюу баруун хязгаар Монголын зөвхөн Баян Улс гэхгүй Баян Улсын Ус, Ховд, Завхан гэд энэ аймагуд бол уул ус нууруудын хотхор учраас энэ газруудад хамгийн их өгчжээ гэж үздэг. Ачаан тунгаа энэ Ховдоо аймагт энэ улаан нар тэмдгэс Ховдоо аймаг гээд байж байгаа нь овсод байж байгаа Завхан гээд. Тэгээд энэ ингэж орж ирэхдээ яаж ирсэн бэ гэхэн зэрэг Сундаан их халдаг өвөрлөдөө их үтэрдэг их нуруудын хот газраар бий болжээ. Алтай нуруунаас Хангай нуруунаа хоорондох Эрэстэс ууранцхат юм газраас Эрэстэс юу ийм байжээ. Энэ өвлөгдөн үлдээл ингээ байгаад байсан юм. За тэгээ одоо яах вэ те? Бид нар чинь юуны Монгол хөөмэйлгэн одоо Ховдын хөөмэйлгэн илдвэ юм ирдэг. Яг Туваа хөөмэй
нэг хадгалагдаж үлдсэн газар баяу үлгийн цэнгэлсэн байдаг. Энд дээр шараа тэмдэглэсэн байгаа. Энд дээр бол одоо залил мод талигаш бапизан гэж байсан, бадарын бапизан гэж байсан. Тэр одоо бацсук гэдэг шавь нь байгаа да. Тэнд одоо нэг нуурын хаад одоо тухайн хүмүүсийн нэг ганц их үсгөр одоо энд байдаг. Манайх тухайн хүмүүсийг бол одоо одоо ари нэгтвэм а байдаг юм а гэдгийг энд харуулсан. Эмд таатга бас баян хонгорт бол бас олбоо байсан гэж үздэг. Хүмүүний одоо тэр отхонтай зохны отхон самтай заргалда баян болог гурван болог энэ төр хийсэн тэр самуудаар ингээд байсан юм аа. Ингээд ингээ овс зохон ингээ говьтай үгүй ховд гэдэг байж ирсэн юм байна. Та ингээд соёлордгийн их сургуулийн нэгдснээсээ хойшл бол одоо ингээд үндсэндээ сургалтаар бий болоод иймэрхүүл байна. Дарагцсан. Хүн хөгжим хэмээн нэрлэгдэж ирсэн хөөмэн урлаг нь нүүдэлчин монголчуудын бий болгосон соёлын гайхамшигт өв. Уламжлалт хөгжмийн онцгой үзэгдэл бөгөөд соёлын бит бус үеийн ховор нандин төрөлд багтдаг билээ. Хөөмийн урлагтай хоршдог за ийм хөгжмүүд бол бас ялангуяа цуур хөгжим бол одоо үлээхэд за одоо хөөмийн одоо шахаа гэдэг ч юм уу хөөмийн одоо тэр суур ихшгэн дээр бас аялгау тоглож болдог. За морин хөр гэдэг бол үнэхээр одоо Монгол төмний мэн одоо сайн мэддэг хөгжим шүү дээ. За тийм болохоор тэр хөгжимтэй бол одоо хөөмийн чинь хүмүүс гарцаагүй тэр морин хөр хөгжмөөр сурдаг. За товшүр хөгжим бол одоо туйл хайлгаас ахгуулаад ард язгуур өв тэгчтэй мэн одоо чухал хэрэгэлдэг ийм хөгжмийн цэмсэг байна. За энэ бол бас л одоо хөөмийн урлагтай яаж холбогдвохээр энэ аялгаугаа ямар хэм маягаар авах вэ гэх чишээлэн одоо ерөнхийдөө одоо хөөмийн сурахад бас нэлээд өхөн болдог ийм хөгжим байна. Чагаан бол болж өгөл тарааж дэлгэрүүлж ингивлээ би өөрөө өвдөгч юм аа би нэг энэ дэлгэрүүлж байна цааш нь явуулж байна гэсэн санаа энд байдаг. Тамины би одоо энэ соёлорлогийн сургуульд хөөминий ангийг ганц цэгж үнтэй хамтраад энд нээсэн гэхлээд одоо ингээ 19 20 дахь жилдээ болж байна. Гэтэн сайхан хөөмөч төрлөө, доктор төрлөө, гавиатор төрлөө, магистр төрлөө, хөгжмийн дарга нар төрлөө, хөгжмийн зохиолчтой боллоо. Анх эхлээд чи 99 цагаан тал дээр гэр барьж байгаа юм шиг л байлаа шүү дээ. Сонсох материал жоо одоогоос 19 жилийн өмнө. Одоо 99 цагаан тал дээр нэг 9 хүүхэдтэй ингээл ирсэн. Сонсох ч юм байхгүй бор зүрхээрэл ингээд орж ирсэн. Тэгээ одоо болоо нэг 80 гаран бакалаврын хөтөлтөй. Нага заа тэгээд магиструуд нэг 30-аар юм болж явах шиг байна. За тэгээд доктор нэгтэй. Гавиатт. Хөгжмийн зохиолчт. Одоо боломж юм болт. Одоо бол л өргөжөө цааш нь тэлэл ингээ явна. Тол сая 16 эсвэл шүү дээ. Кора э. Нэг хөдөл хөдөл Kurva, e. Niye kolda hayır kolda kurum kolda durum kolda tam kolda durma kolda tam kolda ne kolda isim kolda arım kolda arım
цагаан дог. 24. Нэг цагаан дог, хоёр цагаан дог, гурван цагаан дог, дөрвөн цагаан дог, таван цагаан дог, гурван цагаан дог, долоон цагаан дог, найман цагаан дог, эсвэл цагаан дог, харуун цагаан дог, харуун нэгэн цагаан дог, харуун хоёр цагаан дог, харуун гурван цагаан дог, харуун дөрвөн цагаан дог, харуун таван цагаан дог, харуун гурван цагаан дог, харуун долоон цагаан дог, харуун найман цагаан дог, харуун эсвэл цагаан дог, харуун цагаан дог, харуун нэгэн цагаан дог, харуун хоёр цагаан дог, харуун гурван цагаан дог, харуун дөрвөн цагаан дог, харуун долоон цагаан дог, харуун гурван цагаан дог, харуун долоон цагаан дог, харуун найман цагаан дог. За тэгэл 32 үнэ. За хэдүүлээ одоо нөгөө нэг юм шин юм хиймээр байна. Гэт нөгөө шавнартайгаа ярилцаад. Тэгэд ярилцаад энэ тэнцэнээс янз бүрийн санаа энэ төр харжгаад за хэдүүлээ ер нь нэг юм хөөминий нэг тийм одоо музикэлч байдаг юм уу? Одоо учиртай гурам толгойч гэдэг юм уу? Тэ? Ийм ямар нэгэн юм хийцгий. Тэгвэл одоо бас их гоё юм байна гэсэн нэг яриа үсэт шамдартаа. Тэдүүлээ тал талаасаа нэг мөнгө усгаж яваад хитэн дөрөг цуглууллаа. Тэгээд энэ манай хөгжмийн зохиолч Ариун болд гэдэг манай хөсгтэй хамтлаг яхлагч. За Ариун ах маань бас өөрөө хөөмич юм. А тэгээ өөрөө хөгжмийн зохиолч. За ямар ч хөгжмийн зохиолч нь Ариун ах бол хийгээд өчнө хэдүүлээ. За тэгээд юу яа? Цомнолоо яаж хийх үү? Ямар санаагаар яаж ийх вэ? Ардын дуу байх уу? Юу байх уу гэдэг. Тэгээд хэвчлээ оцрон багштай хэлээд. За бид нар нэг ийм санаа оноо багшаа. Ер нь одоо яавал зүгээр үгүйс. Багш маань өө за ерөөсө шууд юу яа. За ерөөсө цомнол гээл тэгсэн чил за шууд оо за мана нэг найз тийм хүн байгаа. Мана нэг найз ийм хүн байгаа. За байзин гэж хаал. Тэгээд л ерөөсө за энэ ерөөсө хэдүүлээ ингээ захирал махралтайгаа ярьж бас нэлээд нөгөө нэг зөвхөн одоо нэг ийм ангийн төвшөнд биш хэдүүл сургуулаараа ярилцъя. Тэгээд захирлуудтай ярилцаад тэгээд цомл өчиг хүнээ зохиолчоо болоод ингээд л одоо хийсэн ийм дуур байгаа. Ер нь бол бэсрэг дуур л да. Ингээд галайхан гэд одоо гал манах гэдэг утгаараа галайхан гэж нэрлээд галайхан гэд гол дүрийн одоо манай хөөмич золзая гэд охин байдаг. Хөөмич охиноо гол дүрт нь оруулаад за миний бие болохоор хөгөөмэй баатар гэд тийм одоо дүрт одоо нэг баатар хүн юм да. Тэгэл одоо эхэлж байна да. Тэгээд ямар ч байсан бид бүхэн маань одоо энэ галайхан дүрлэг бол Монголдоо Монгол туурхтны хөөмийч тэнд хөөмийн дундаа хөөмил хурлагдаа бол анхных за дэлхийд ч бас ер нь яг энэ хөөмийн төрөлд зориулсан анхны бүтээл гэж хэлж болох үс юм бүтээл байгаа. Нөгөө 2004 онд анх үүдэн нэжсэн хөөминий ангийн боловсролын төвшинг тотгох үүднээс мөн хөөмичдийн ур чадвар бас ямар байгаа үүднээс энэ хөөмийн дуур буюу дуурлыг хийхсэн ийм төсөл санаачлагдаад тэр ондоо бид бүхэн соёлын их сургууль дээр тогсон байна. Энэ манай Монгол урлагийн монголчуудын ер нь урлагийн хөгжлийн түүхэнд бол бас их томоохон шин цош нь хууц нээсэн гэж хэлж болно. Хөөмийн үлэг үндсэндээ 20-р зууны дунд үеэс тайзан дээр гарсан тайзны урлаг болсон. Тэрнээс үүш одоо гэрийн урлаг байлаа шүү дээ. Төйл, магтаал эсвэл одоо ардын дутага ингэж одоо тийм байсныг 20-р зууны дунд үе 50-р оны дунд үеэс тайзны урлаг болсон. Тайзны урлаг болоод 21-р зуунтай залгатлаа ардын дутага л байсан байхгүй. Дориулгдсан бүтээл гэж хэлээд байх юм байхгүй. Гэтэл 21-р зуун гараад өнөөдөр яг ийм том том үйл явдал ардын дунаас нь дөөр болтлох алхмууд бол бэлтгэгдээд явсан гэж хэлж болно. За энэ болохоор Чон багш гэж нэрлэдэг Эрхэн Баяр гээд хүний цомнол. За тэгээд манай Цүрэн багшийн санаачилгаар за тэгээд соёлын их сургуулийн хөгжмийн урлагийн тэнхмийн эрхлэгч Ганц Цэг багш одоо удирдаад продюсер хийсэн гэж хэлж байна. За тэгээд Ариун Болт хөгжмийн зохиолч маань бол өөрөө хөөмэлдэг хүн учраас маш нарийн мэдрэмжтэйгээр яг тэр олон хоолой салгах дөрүүд ямар байх вэ? Тэр болгоны аялгау бичих, айрын арманс, хосцол, хоршил бүгдийг нь бол бичсэн байгаа. Тэгээд энэ нь болохоор миний хувьд болохоор өнжийн сохрын ари гэж
хамгийн анхны одоо хөөмийн дуурлагын арийг хөөмэлсэн байгаа. Тэгээд энэ дүрд сонгогдсондоо маш их баяртай байдаг. Тэгээд энэ дээр болохоор Бимб Даш гэд дуурийн театрын багш маань бол яг зөвлөгөөг нөгөөд ингэж дууруул зүгээр ер нь аялгаг бол ингэж гаргуул зүгээр байна гэд ийм зөвлөгөөнүүдийг өгч ийсэн. Тэгээд соёлгуулгын их сургуулийн Хөөмийн ангийн оюутнууд олон Хөгжмийн ангийн оюутнууд нь хамсарч тоглоод тэгээд энэ дуурлага бол маш олон хүний бүтээлээр болоод бүтсэн байгаа. Тэгээд Үнжин Сохрын Айрыг болохоор овог доторх нөгөө хилгүү ийм хүн тэгээд яг нэг аялгуугаар бүх дотоод сэтгэлээ илэрхийлж байгаа ийм айр байсан. Тэгээд энийг бол ямар ч исэн өөрийнхөө хэмжээнд л хөөмөлөд төрсэн байгаа. Аль явсан хуруу маань амт ч юм уу үхсэн ч юм уу Thank you.
тэгэл анх ихлэ нэмэгтэй хүн хөөмөд илдэг өгөлдгөө отрон нэмэгтэй хүн хөөмөд заа гэж өөтийгэл бас л нэг хэл ам даталж ил байла тэгэл анх ихлэ гава гээл магад дуучин одоо үндэсний театрын дуучин байсан да одоо тэтгүрдэг энэ гээл хөөмөд ч болсон тэрнээс одоо хоройд нэмэгтэй хөөмөд ч байж байна. За дээр үедээ бол монголчууд хүн амын хувьд маш цөөхөн байсан. За тэгээд энэ урлагийг бол ирчүүд авч явахд болно. Бас нөгөө хүч шаардах тэгээд одоо яг төрөхөд одоо ямар нэгэн хүндрэл гарах үгүй мэдэхгүй учраас тэр үед бол эмэгтэй хүний хөөмөлгийг бол цээрлж исэн. Яг нөгөө хүүхэд төрүүлээгүй үед хөөмөлөх, төрөлсний яг тээж явах үедээ хөөмөлөх, төрсний дараа гар хөөмөлөх гэдэг бол өөрөөр онцлог байт юм байлаа. Тэгэхээр эрэгтэй хүн болохоор яг л анханасаа л байгласаа л эрэгтэй хүн учраас одоо тэр баргал хоолоонд байгаа. Тэгээд яг өөрийнх нь хөөмөлөх онцлог байна, түнх байна гэдэг утгаараа ил түнхтэй тийм учраас маш гоё эмгтгэн баргал хоолоогоор ингэж хөөмөлөх боломжтой. А эмгтээчүүд гарч ирснээр яг дууны урлагтай адилхан сапран, тянор, одоо альт, баритон гэсэн хоолойнууд байдагтай адилхан эмэгтэй хоолойнд бол альт болон сапран хоолойныгээд нарийн өнгөнүүд гарах юм боломж гарсан байна. 2005 оноос одоо соёлын их сургууль 1992 оноос Монголын их сургуульд урлаг судлалын анги нэгдснээр хөөмийг бол эмэгтэй хүн сурж болох юм аа гэдгийг Баатрийн од сүрэн гэдэг урлал соёлын аюул зүтгэлтэй одоо багш маань анх одоо гаргаад тэгээд ер нь эмэгтэй хүмүүс бол мэрэгжлийн төвшөнд хүртэл хөөмөлж болно гэд ингээд эмэгтэй хүмүүстэд цааш сургаж эхэлсэн байгаа. Хамгийн нэгдүгээрт нь сэтгэлийн хор арилсан хүмүүс анх хөөмөлж юм байна. Сэтгэлийн хортой хүмүүс бол их хэцүү. За би тэрнээс илүү хөөмөлдөг. Тэр юу вэ ши? Агун бол одоо тэрийг арилгаж болно. Ерөөс сургалтаараа тэр аяада хүмүүж болохгүй, худлаа хайж болохгүй. Би үүнийг магтаж ярьж, ёо манай тэр чи одоо сайхан эсгэрэн хүмүүдээ сайн шүү. Тэр доодон гөндөө сайхан дугуран шүү. Ингэсэн усуд л сайн хүмүүс чинь болдог. Сэтгэлийнх нь хор арилж өгдөг. Ингэсгэр би энд тусламтхай. Би үүнийг хайрлсан, хүндэтгсэн. Хүнийг хүн болго, хүнийг хүн болго, хүн болгоод хүмүүс заанаа гэж хүнээр хөгжим хийнэ, хүн хөгжим болгож байна. Хүн хөгжим, хүн өөрөө одоо дуу авиг гаргаж тэр нь аялгуулаг болж хөгжим болдгоороо маш онцлог. Ийм ямар нэгэн хөгжмийн зэмсэг хэрэглэхгүйгээр аваа дуугаралтыг гаргаж байдгаараа ийм хос их шиг гаргадаг ийм онцлог урлаг байна. Гэхдээ ерөөсөө л хүнээр хөгжим хийж байна л гэсэн. Хүн хөгжим бий болголоо л гэсэн. Сайн хөгжим бол сайн дуугаралтай гоё хөгжим байна гэдэг яаж яаж нөхөн зэрэг хүн хөгжим байвалч. Тэр нь одоо бүх ясуртун бүтээр бүгд одоо өөрийнх нь биш ингэж гэсэн. Анхаглаад байсан нөгөө тайсан дараа өвдгэн жичрээд ингээ салганаад ингээд бүр нүүр ам нуулаад бэрхшээлтэй ий байсан гэж сүлдэн зүгээр гараал нэг сайхан залуугарч ирэл. Нуруугаа өрцгч байгаа л хөмэлж хаад өрхнөх сайн хүн хөгжимэл тэн хүн хөгжим хүн байдаг тэгсэн бүртлээ хөгжим дугуураад байна. Ингээр хүн хөгжим юм аа. Дэлхийн Холливуд стандарт буюу Холливуудын програмд хөөминий юунууд өнгө тоонуудыг яг компьютерт орцсон багхгүй. Өнөөдөр Монголын үндэсний хөгжмөд орцсон. Хөөми орцсон. За хөгжим бол яг олон улсын тэмдэглэлээр бол ойлголцоо явцдаг. Энийг харна байноу, шарна байноу, цагаан байноу, ногоон байноу бүгд хараад яг энийг бол нэг системээр ингээд ойлголцдог. А гэтэл монголчууд саяхан болтлоо 2015-6 болтол дээр нь хархраа хөөми, эсхрээ хөөми гэж зүгээр монголоор балгилж бичдэг байсан байхгүй. А гэтэл өнөөдөр монголчууд бол тэрийг ойлгоод мэдээд идэг. А олон улсын төвшөнд, олон улсын тайзан дээр хөөми ол гадны хөгжимчтэй гараад ирэхээр энийг бол ойлгохдаггүй, мэддэггүй. Тэгэхээр олон улсын төвшөнд хөгжмийн боловсралтай одоо хүмүүсийн хоорондох харьцааны хэрэглэгдэхүүн болгох асуудлыг өнөөдөр шийдэх цаг нь болсон юм байна гэдэг ийм ойлголтоор соёл урлагийн их сургуулийн магистрийн дипломынхаа ажилтнууд бол Монголын хөөмийн Монголын ч явахдаа ер нь хөөмийн тэмдэг тэмдэглэлийн асуудлыг хөндсөн. Тэмдэг тэмдэглэгээ гэдэг нь өнөөдөр нотны одоо 5 шугам дээр одоо хөөмийн төрөл зүйлүүдийг тэмдэглэх тэмдэглэлийн асуудлуудыг л дөндөж оруулж ирсэн. Өнөөдөр Монголын
үндэсний урлагийн элементүүдийг ашигласнараа дэлхийн рок попын ертөнцид орж ирснээр гайхамшиг болж байна тийм үү. За нэг нь бол хүү. Тэгвэл өнөөдөр өрнийн дэг сургууль буюу сонгодог дэг сургуулийг хөмитэй хослуулаад ардын хөгжмөнтэй хослуулаад бас дэлхийд өнөөдөр тайзан дээр уран бүтээлээ төрөвж байгаа хамтлаг бол бас хөсөктөн гэж хамтлаг байгаа мэднэ. Энэ юугаараа үнцэнтэй яваад байгаа юм тийм ээ? Үнцэнтэй байх юм бол бидний урлаг ийм болох юм а гэдэг одоо хүү хөсөктөн гэж болж байна. А галаахан гэдэг энэ дүүрлэгийг бол яг үндсэндээ бол энэ хөөмигөр дүүрлэг хийж болох юм а гэдэг энэ төр харууллаа гэдэг нь шүү дээ. А энд бол эрхэн баяр буюу чон өгш гэдэг одоо манай судалгааны төвчнүүд бол мэднэ. Энэ энэ яг цомлыг битсэн энэ бол анхны дүүрлэг гэдэг ингээд тэг өнө хүн өөрөө найруулсан юм да. Найруулагч юм бас юу тэгээ бид хэд ярилцж байгаа яг энэ дээр бол яг үндсэндээ яг энэ тэмдэг тэмдэглэгийн асуудлуудыг ингээд оруулад яг одоо энэ бол нөгөө партитур явж байгаа. Одоо нэгсэн доо удирдахчийн удирдөр ихгүй юу. Яг энэ дээр бол яг ингээд тодорхой заагаад өгсөн бид. За эндээс нь бол ингээд юу явнаа. Одоо юу гэдүүлээ. Хөөмийн нарийн эсгэрээ явнаа. Эсвэл энэ дээр эндээс нь хахираа явнаа ч гэдэг юм уу тий. Тэгэхээр энэ бол яг хаа надад өөрөө хийсэн болохоор бол бүр ойлгомжтой. А яг урлагийн төвшний буюу урлагийн мэдлэгт урлагийн хилийг нот мэддэг, нотны мэдлэгтгийн төвөнд бүр ойлгомжтой болж байгаа. А энэ бол үндсэндээ ийм юм байна шүү. Эндээс нь бид харих хэрэгтэй юм байна. Эндээс нь эсгэрэх хэрэгтэй юм байна гэдэг. Одоо яг нэг нотны шугамны дээдлэлд ингэж тавигддаг л даа энэ. Жишээ нь одоо яг ингэж энэ дээрээс бол энэ номон дээрээс бол бүгдийг нь харж байна. Тэгээ би одоо яг энийг тэмдэг тэмдэглэгийг нь би яг дүрслэлийн хувьд би тайлбарлаж хэлэх гэжээ. Ер нь хөөми гэдэг бол яг оо хөвлөгөөс гарч байгаа амьсгааг бол амны хөндөөгөр аваа болгоод тэр гарсан амны хөндөө үүссэн эсгэрийг хилээрэл одоо өнгийг нь өөрчилж аялуулдаг юм урлаг аялан эсгэрэх урлаг гэх юм да. Ийм урлаг шүү дээ. Тэгэхээр энэ бол яг үндсэндээ уруулын байрлал бол ийм бүрэнхий байдаг. Эндээс гарч байгаа хотоодны амсрыг ч гэсэн ер нь бүрэнхийгээр тэмдэглэдэг. Тийм учраас хөөми гэдэг зүйлийг үгүй юм бүрэнхий зүйлээр тэмдэглэх нь зүйтэй юм а гэж. Ингээс яг энэ нь хөөми гэсэн үндсэн ойлголт. Энд дөрөв тайлбарт байгаа. Аа тэгээд яагаад энэ яг ийм бүрэнхий болсон юу? Дундаа юм зураас болоод энэ дэх шахаа нэмэгдэж байгаа хэрэг үгүй. Нэг ясан доо нөгөө энэ хоолооны югаар багалзуурын хэсэгт ингээс шахаж эхэлж байгаа. Тэгэхээр шахаж байгаа буюу бүр нарийн нүх гарч ийн гэсэн үг. Тэр жоохон зүүнээс өгч шиг нөхөр амьсгаа гарч байгаа нь эсгэрэ болж өрдөг хөөхгүй. Тэгэхээр тэрийг эсгэрэ гэхээсээ илүүтэйгээр шахаг гэдэг ойлголтыг үл энэ хөндлөн зураасаар тэмдэглэж байгаа. Тэгээд энд болоход дээшэнэ ингээд нэг зураас орж иж байгаа. Энэ бол хөлийн байдал үндсэндээ дээшэнэ яг юм тагнатага нийлжиж үзүүлэхээрээ нийлжиж үндсэндээ яг хөөминий үндсэн дугуурлт буюу хөөми эсгэрэх урлагийн одоо боломжинд бүрддэг. Тийм учраас энэ дээшээ нэг ёсондоо дангаараа байх юм бол хөөми гэдэг бүтэн ойлголт. Дараа нь ийм мород юм бол хоолооны шахаа нэмэгдэх гэдэг юм байна. Дээшээний ийм юм байх юм бол хоолооны эсэг яаж ийж хөөминий нарийн эсгэрээ гаддаг юм байна гэсэн зөвхөн энэ гурван төрслөөр ийм гурван ойлголтыг төрүүлж байгаа. За энэ дээр нь дараагийнх нь болохоор яг ингээд ийм нэг хундгын хэлбэр буюу цоорын хэлбэрийг ингэ тэмдэглэдэг. Энэ бол нарийн эсгэр а энд бол бас нэгсэндээ хэл дээшэ болж байна гэсэн утгыг илэрхийлж байгаа ч гэсэн нөгөө төр энэ бол нарийн өнг явж байгаа шүү гэдэг дүрслэлийн үг утгыг давхар илэрхийлж байна гэсэн үг байна. За энд бол ийм хундгатаа болоод өрхөрөө нарийн бөгөөд бас цоройтой амны үндийн цоройтой гэж эсгэрж байна. За энд болохоор давхар ууз яг гол шугамны дэталд нарай энэ чи яг 50% явж байгаа. 50%-ийн дээд тал дахиад давхар ороод ирэх нь энэ бол нөгөө ахиж нөгөө хөөминий эсгэрэн дээр давхар үүрэг гүйцэтгэж байгаа нөгөө үхтэй явж байгаа хэрэг. Нэг өсөндөө эсгэрж байгаа нь тэгээ үг хэлж байна гэсэн. Ийм утгуудыг илэрхийлнэ. За одоо энэ бол яг үндсэндээ хоёр болоод ирэхээр бол нөгөө хамрын хөндөгөр энэ манай хамрын хөөми гэж ярьдаг. Нармаа эсгэрэ гэж бас хэлдэг. Энэ нөгөө ам хаалттай хамрын хөндөгөр гарч байгаа аваагаар бардаг яг ийм бас нэг техник гэдэг хэвгүй нэг одоо манайхан бодвол яг үндсэндээ
төрөлж гэж ярьдаг. Гэхдээ миний хувьд бол техник гэж ялмаар юм шиг санагддаг. Тэгээд энэ бол хамрын эсрэг ингэ тэмдэглэж байгаа. Хамраа. За энэ болохоор яг энэний эсрэг байгууз. Доош нь бол өөр нарийн эсрэгээр гарахад бол багалзуурын эсрэг бол хамгийн чанга, хамгийн оо шахаж, хамгийн дээд үйлчлэлийг гаргах гэжэд маш нарийн эсрэг бол харьхираа өтгөн хүм яг юм тэр гарахын тулд бол тэрний эсрэг үйлдэл үүдэг байхгүй. Нэг өсөндөө бүх булчин нөгөө хоолооны булчин сулрчиж нөгөө харьхираа буюу өтгөн хүмүүд гардаг. Тийм учраас энэ бол нөгөөх эсрэг үйлдэл дараад. Тэ? Эсрэг буюу харьхираа хүмүүг ингэж илэрхийлнэ гэж. За энэ бол нэмэх тэмдэгтэй байгаа даа зэр. За энэ харьхираач байна, эсрэгч байна гэсэн агуулга. Нэгэсэндээ харьхираа тасгирыг гэсэн яг тийм техник байдаг. Харьхирж байгаа дээдлэлт нь дахиад давхар эсгэрдэг юм техникийг ингэж үзүүлж байгаа юм. Тэгээ нэгэс нь яг энэ гурван ойлголтыг ерөнхий ойлголтыг яачих юм бол цаашаа нь бол айгүй амархан ингэж явчихдаг. Хүмүүс гэдэг энэ урлаг бол Монголын сонгодог одоо төрлүүдийн үндэсний урлагийн нэг төрөл. Энд бол мэдээж нөгөө сонгодог гэж олон мянган жилийн түүх нөгөө хүмүүсийн уурга тархи харагддаг. Тэгээд олон мянган түүхийн шаргал утсыг л одоо илээгээд нөгөө усгүй болсон гэж ярьдаг шүү дээ. Яг ийм цаг бидэнтэй ингээд зологсон урлагийг бол бид сонгодог гэж хэлэх хэрэгтэй болоо гэж бодож байна. Ягаад гэхээр нөгөө өрний одоо сонгодог урлагийг бол 400-500 жил хөгччөөд одоо бид ингээд сонсоод байгааг сонгодог гэж хэлж байгаа юм бол нөгөө хөөмэй маань өнөөдөр юу 400-500 1000-2000 жилийн асуудлыг ярьж штэ. Монголчууд бол маш эртний түүхтэй. Тэр түүх нь өөрөө бас соёлтойго маш холбоот. Тэгээ ийм учраас бид бол урт энэ дуу морь хөргөө биелгэн хөөмэй гэдэг бол сонгодог гэж нэрлэх нь зөвхөн болоо гэж би боддог. Нэг үеиг отох юм бол зөвхөн ардын дуу буюу ардын өвөл өмжлөлийнхэн урлагтай ноцтолдог гэсэн одоо хөөминий урлаг бол одоо сүүлийн 20 жилийн хугацаанд бүр өсрөнгөө хөгцсөн гэж хэлж байна. Тэрний нэг илэрэл нь бол 2004 онд манай соёл урлагийн сургуулийн хөгжмийн урлагийн сургуулийн дэргэд ардын хөгжмийн ардын урлагийн тийм тэнхмээчүүд хөөминий мэржлийн анги нэгтсэн. За энэ бол яг үндсэндээ системтэй буюу одоо хөтөлбөртэй тийм боловсролыг системчлэж одоо боловсруучныг бэлдэх юм том хаалга нэгдэжин шүү дээ. Тэгээ энэний үр дүн бол одоо маш их гарч байгаа. Энэ зөвхөн боловсруучин дээр биш, хөөмийн судлал, хөөмийн зориулсан уран бүтээлд буюу хөгжмийн зохиолчд гэхмэтчл маш олон үр дүн өгч байгаа юм зүйл. Тэгэхээр хөөмэй бол өнөөдөр бас нэг үе явах юм бол гайхамшигтай бас хөгжил рүү орцсон гэж хэлж байна. 1954 оноос хойш одоо ингээд тайзны урлаг болж хөгжөөд за өнөөдөр бол Монголын сонгодог урлаг гэж хэлэхээр хэмжээнд хүртлээ хөгжөөд байна. Яг уу дэлхий дээр бол хөөмийн төс урлаг гэх юм бол 17 орнд бол яг ингээд хөгжиж байгаа. А яг Монгол хөөмий гэдэг бол мэдээж өөрийн гэсэн онцлогтой суур дамждаггүй ч гэдэм үү те. Яг цэвэр Алтайн шингэн хөөмий байдаг гэхэд ингээд эсгрэн өөр гэд янз бүрийн онцлогууд бол байгаа. А яг олон улсад сураад тэгээд яг өнөөдрийг хүртэл бодож байгаа юм юу байна гэхээр манай урлаг бол мооч гэдэг юм уу эсвэл бол тийм ч олон жил наслаагүй гэж бол хэлэхгүй маш эртний түүхтэй. А манайд бол судлаачид маш бага байна.
сүмжлэгчэд бас маш багаад. За тэгээд дээрэс нь болохоор хөөмийн өвт хэгч гэж хэм юм бэ те. Ер нь өвт хэгч гэж хэм бийт болон бийт бос өвийг ер нь хэрхэн авч явах юм, яаж уламжлуулах юм, ямар бодлогоор ер нь энийг улс орон авч явдаг вэ? Эхлээд ер нь бүх одоо нийгмийнхээ бүх зүйлийн өмнө болохоор соёл урлагийг авч явт юм байна. Соёл урлаг гэдэг зүйл бол бүх хүмүүсийг одоогийн өрөөлөг сургах, юу үнцэ вэ, үн цэнтэй вэ гэдгийг мэдрүүлэх юм чухал юм байт юм байна. Тэгэхээр өвтэйгчтэйгээ одоо тэгээд хэрхэн одоо бодлогоор зохицуулах, яаж одоо ном намтар болгох юм тий. Одоо монголчууд чинь эрт дээр үеэс хойш нөгөө нүүдэлчин монголчууд гэдэг утгаараа л явсаар агаад одоо түүхийн ямар нэгэн баримт бичиг гэхэд бол айгүй ховор болоод байгаа шүү дээ. Тэгэхээр яг энэ түүхийг одооноос мэдж байгаа хүмүүс нь ингээд бичээд одоо үйлдвэрлээд яг зөвхөнийг нь ингэж олоод те хин хин гэдэг юм өвтэйгчнэр байсан хизэнээс эхэлсэн гэд энийг бол судлах юм бол маш их зүйл бол Монголоос гарах боломжтой их олон зүйлийг баримтжуулж дэлхийд яг энэ юм а гэдгийг бичиж үлдээх боломжтой. 2010 онд яг ЮНЕСКО-д хөөми бийдаж бүртгүс. Ер нь манай яхан ч одоо нэг юм хийх юм зэрэг чин араас нь чангаадаг татдаг унгаадаг их зовлонтой шүү дээ. Аа тийм Монгол хөөмэй хүрээч тоогоос орчихсон яа тоогоо манах тоогоо гэлийн Монгол өөрөө хөөмэйт а тоодгүй л манай үндэс ясна манай Монголд бас л байж тийм ээ тэгэхин зэрэг би тэр баян элгийн Чингис хэмээ тэр баписаны хэлж байгаа юм тэгээд энэ тэр баян элгийн баписан бац хоёрыг мундаг төлөөлөгч нэр ийм олсод би а одоо баян элгийгээс жинхэнэ сургалтаар орсон нэг хөөхд байна. Одоо баяа энэ жил 3 дугаар хөөш. Ингхэн зэрэгч яаж ийн өгхөн зэрэгч бие биенээс сурах, сурахсны хайжгаа нь мэрэгжлийн болгож өгөөд одоо баяа илгээгээс тийм хөөхд аваад ажиллаж байна. Энийн одоо баяа илгийн соёлын газрын даргатай бүр ярьж, хөөрч тэгээд эндээс сонгоо шалгаруулаад ингэж орж ирсэн юм байна. Ер нь хөөцөлдөж явж сурч ингэж ээжл Монгол хаа юунд нар ингээд тарааж өгсөн л дөө. Энэ нь бол үр өтэлтэй л байгаа л гэж үздэг. Одоо нөгөө манайх чи нэг юм хөгжүүлэхдээ нөгөө хит туйлширдаг. Одоо яг нөгөө язгуур юугаа хөөмийг авч үлдэж байгаа нь хинбэ? Магтаалаа хин нь авч үлдээд байгаа юм бэ? А эсвэл бол яг жинхэнэ язгуур натур дууралт нь хаана байх вэ? Хин яг тэрийг өвлөх вэ? А хин яг дэлхийн сонгодог хүртэл нь хөгжүүлээд ч юм уу хин яг орчин үеийг хүртэл нь гэж хөгжүүлэх вэ гэдэг ийм юмнууд бол ингэж нөгөө зааг заагтай байх хэвээр. Манад нэг уралдаан зохиохоор л одоо ингээл нөгөө ард явяас нь чамаагүй ороод те эсвэл бол урлаг судлаач нь чамаагүй ороод эсвэл мэрэгжлийнх нь чамаагүй ингээл холилдож утгалтад ордог. Тэгэхээр тэр бол маш их буруу гэж боддог. Энэ та бол ардын одоо нөгөө яг язгуураар нь ингэж хөгжүүлэх юм шүү те. Та яг яг хүний татвар яг энэ одоо энэ талаас явах юм аа. За та болохоор яг өнөөдөр ингээд танхимын сургалтаар оролж авсан. Энийгээ бол аль хүртэл орчин үеийн хүртэл өнөөдрийн залуучуудад хүргэж чадах юм тэр хүртэл ингээд хүргэж ээ тий. Хамтлаг байнд болдог ч юм уу. Эсвэл бол та яг хувь дагнсан урамтайлч бол энэ чиглэлээ бариад яваач ээ гэдэг ингээд чиглэл чиглэлээр нь уулна бол барьж өгмөр санагдаад байгаа. Энэ хүн чинь одоо дооч мэдхгүй жижиг гэдэг юм уу. Эсвэл бол яг дууралт нь яг үндэ бол тэрэнд хүрэхгүй шүү дээ. Ийм цэвэр байгаагүй ч гэдэг юм уу. Ингээд нэг юм зөрчилдөө үсэрдэг. Тэгэхээр энийг айгүй сайн ангилж ялгаж өгөх юм шиг санагддаг. 70-аад оны сүүлч 78 онд сундуу гэж Монгол Улсын гавьжсан сундуу гэж мундаг хөөмч юм байсан. Тэр хөөмч юм бол сонгодог бүтээлийг хөөминий одоо репертуар гэдэг урын санд оруулж ирэх гэж бас Чайковский, Неполитан танс гэдэг тэрийг ингээд турбаа морбаагаар их тоглодог л доо. Энэ дэлхийд алдартай тэр бүтээлийг бол хөмөлжсэн. Аа мөн 90-ийн оны дунд үед манай Зулсар гэж бас мундаг хөмөч юм байсан. Тэр Зулсар бол ос холимын антрэг хөмөлт Италид одоо тэр дуун ардын дуун антрэг бол бас оруулж иржсэн. Аа гэхдээ яг нөгөө юуны зориулсан тийм үүсмэл бүтээл бол гараг харахан гараг байсан л дээ. А энийг бол эвдсэн хүн бол энэ Миндамар гэж хөгжмөн зөвч байлаа. Монгол Улсын гавьжсан Ёочинч Миндамар гэж хөгжмөн зөвч бол 90-ийн оны ихэнх үед Мантухай гэж чуулга байгуулагдсан. Хувийн анхны чуулга
байгаа. Одоо тэр үл Европт нэлээн бас өндөр эрэлттэй байж байгаа. Тэгээд одоо бол байхгүй болсон л дээ. Тэгээд тэнд бол л яг хөөмийн зориулсан бүтээлийг найруулсан. Өөрөө зөвхөгөө үүсгэсэн нөгөө мантгац цэцэн хатан киноны хөгжмийг яг гол мотив байлгоог нь хөөмийн зориулаад ингээ хөөм илэрүүлсэн бит. Одоо хүмүүс тэрийг тэр мантгац цэцэн хатан кинон дэр бол эсгэрсэн байдаг. Зүгээр тагнаа эсгэрээгээр ингээ явцсан. А гэтэл яг хөөмийн зориулаад тэгээд явцсан. А бүтээлэг яг анх мэрэгжлийн үүс мэдтэл буюу жанцнаар гон мантгац цэцэтник тэгээд найруулад хийцэн. Бас дээрээс нь ахад Яган Баатар гээд одоо улс ордын дуужигийн чуулгын их урч байсан. Тэр мантгац чуулгын их урч дүнэлдэг бас хөгжмийн зөвлөж. Тэр хүн энэ одоо бид бүхний мэддэг Мандуу хааны Мактаал гээд нэг Мактаал яваад идэг юм да. За энийг үгийн яг Цогт Баатар гээд хөөмч юм бид одоо Америкт байна. Тэр хөөмч маань үгүй нүчээд Яган Баатар аялгааг нь хийгээд ингээд яг ардаа хөгжмөттэй яг зориулсан бас ийм үүсмэл бүтээл бол анх гарсан юм төгт. А энийг би 2002 онд бүгднгийн нийлүүлээд урт талд нь одоо манай яруу найрагч Нямлавгийн үг гүйжиж урт талд нь бас өөрийнхөө бүтээлийг хийгээд дунд талд нь мантухаг оруулаад төгсгөлд нь Яганаахын тэр Мандуул хааны Мактаалыг оруулаад ингээд нэг том яг хөөмч хүний бас чадварыг харуулчихаар нэг 7-8 минутны тийм бүтээлийг одоо найруулсан төгтө. Залуучууд мэдээж ингээл үе үеэ дагаал бол хөгжиж байгаа. А тэгээд энэ урлагийг ойлгодог энэ өв гэж ер нь юу юм гэдгийг мэдэрдэг тийм хүмүүсийг бэлтгэхийн тулд хамгийн бага наснаас хамгийн жоохноос нь эхлээд бэлтгэх ёстой байгаа байхгүй юу? Бид нар шиг нөгөө одоо 10 жилийн сургуульд өгсөний дараагаар ийм урлаг байдгийн шүү, ингэдэн шүү гэж хэлэх биш. Одоо бол нөгөө хүмүүсийн сонирхох юмнууд нь аюух болсон. Тэгэл залуучуудыг ийм ч юм аа мэдэхгүй байх, тийм ч юм аа мэдэхгүй байх гэж загнаад ахна гол биш. Гол нь яг одоогийн залуучуудад яаж өөрсдийнх нь яг нэг хүлээж авч байгаа бусад орны одоо тэр олон соёлыг хүлээж авч байгаа шиг нэ тэрэнд дурлж байгаа шиг нь Монгол урлагт бас дурлуулах хэрэгтэй вэ гэдгийг багаас нь бэлтэх хэрэгтэй байна гэдгийг аюух одоо ойлгож байна. Гадны улсууд бол энийг аюул сонирхож байна. Тэгтээ гадны хүн болгон хөөмөй сурдаг гэсэн маш сайн өндөр түвшинд хөөмж байгаа маш цөөхөн байхгүй. Нэг өсөндөө маш цөөхөн одоо олон сонирхогч нараас бол гарын 13-нд л одоо орох 5 орон ч юм уу яхаар гадны хөөмчд байдаг. Тэгээд энд Европч байна, Азч байна, одоо Америкч байна тийм үү. Энэ бол цааш ирээдүйд бол гайхамшигтай одоо гэрэл гээтэй энэ урт замыг тулгуурлах тодорхой. А зүгээр тавтери өнөөдрийн ярихад ингээд төрдөгдөд байгаа судалгааны төвшин гэрж байна тийм ээ уран бүтээлийн төвшин гэрж байна гүйцэтгэгч нэр шиг боيو уран бүтээлчийн төвшин гэрж байна. Одоо энэ дэр нэг зүйл энэ бол манай Монголын орчин цагийн ардынч вэ сонгогдогч вэ рокч вэ ямар ч одоо салбарт бол хамгийн том тутагдж байгаа зүйл бол энийг худалдаг хүн. Тэгээ энийг худалдаг хүнийг бол бид бол өнөөдөр дотоодын зах зээл боيو 3 сая хүний хан хүрээгээр харж юус болохгүй байхгүй. А би дэлхийн 7.4 тэрбумын тэм зах зээлээр л биднес хардаг, тэм зах зээлийг худалдаг хүнийг Монголын одоо юу гэдгийг эрх мэдэлтэй бүх шатны байгууллагууд энэ төлөө явуулах хэрэгтэй. Тэр юм тэр боловсруулж явуулах хэрэгтэй. Дэлхийн төвшөнд ягаад тэгэхээр дэлхийд үнцэнтэй за газрын доор байдаг ч юм хаач байдгийн тэр алмаз уу айх тэр эсвэл алтан газрын доор байдаг ч юм тэр л үнцэнтэй байгаад гэдэг гаргаж байглаараа гар. Газар дээрх хамгийн том алмаз юм алтан өнөөдөр монголчуудын үс соёл дотор байгаад байгаа хэрэг. Тэ энийг дэлхийн зах зээл дээр гаргаад худалдах хэр манайхан өнөөдөр тэрнийхэн энэ чинь худалдааны юу чинь бас өөрөөр бараг шинжлэх ухаан болсон чинь бүр онолтой соёлтой юутай тэгж аягтай тийм үү. Яг энэ шиг энэ соёлын энэ үеиг дэлхийн шоу бизнес чинь өөрөө том бизнес. Тэ энэнд оруулахын тулд бол яг ийм боловс өчнийг бид бүхэн хаана бэлтгэх ёстой. Тэ энэ зүйл бол утгагүй мэдээж бэлэх бах. А хоёрдугаарт нэг зүйлийг хэлэхэд бол бид одоо энэ бол би ч нөөрэө нөгөө өсөлтөнтэйгээ ингээ гадагшаад төгшөө хамгийн их мэддэг зүйл л дээ. Манайх энэ нөгөө ардын үе соёлоо бол нэг хүнчин тэгдэг ш нь хажуудаа байгаа хүн нэг мэддэггүй тэр алт байна уу гойл байна уу юу ч байсан нэг тэрийг нэг үнэлж цэгэндэггүй найз л бол найз те дайсан л бол дайсан эсвэл мундаг бол мундаг гэж ингээд гэдэг а гэтэл яг үнэх зүйл нь хажууд байсан бэ гэдэг нөх хүний нутагт очихөөр их мэдэрдэм билээ
Ягаад өнөөдөр тэр 20 гарамтай зал 30-тай зал өртийн дугаад дуулаа сонсоод зулж байгааг ягаад ойлгоод байгаа юм тий. Нэгсэндээ мэдээж судсаар Монгол гин гүйж байна. Монгол цус гүйж байна. Хоёрдугаар тэр сэтгэл дотор үн цэний асуудал айгүйх томор орж ирж байна. Бид ийм үнцэнтэй, бидний нутаг ус ийм үнцэнтэй, бидний эцэг их ийм, бидний орчин нөхцөл ийм, бидний соёл ийм байна гэх. Энэ дэнслэл яасны өчнө юу бүрэлдэхүүний одоо үр дүнд тэр хүний оюунаар дамжсан одоо сэтгэлийн хөдлөл нулимсас болж урсч байна гэж. Тийм учраас бол үндсэндээ бол монголчууд энэ юмда эзэн байх хэрэгтэй гэж би хэлмээр санагдаад. Нэг өв соёлтой эзэн байх. Өөрсөө өөртөө эзэн байх. Thank you.